За Монгол төр морин хуурийнхаа хөгжлийг төрийн бодлогынхаа түвшинд онцгойлон анхаарч ирсэн төвхтэй. За цаашид айл өрх бүр гэрийн морин хуурчтай болохыг Монгол Улсын ерөнхийлөгч уриалсан байдаг. Гэтэл иргэд үнийн хямдыг харгалзан хятад үйлдвэрлэсэн морин хуур авах тохиолдол их гарсан байна. За морин хуурч Сүхбаатар дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжихийг уриаллаа. За Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөсөх морин хуурыг түгээн дэлгэрүүлэх зарлиг гаргаж айл өрх бүр гэртээ залахыг уриалсан байдаг. Үеийн үед та Монгол хүн шүү. Та Монгол үндэсний шүү хэмээн мэдрүүлж байдаг морин хуураа аялгуулан ишгэлүүлж, алдаршуулан хөгжүүлж, үр хожтой өвлүүлэн уламжлуулж, дэлхийд дахнаас сурчлан таниулж, түгээн дэлгүүлэх нь монголчууд бидний эрхэм чухал үүрэг юм аа. Морин хуурыг эрхэмлэн дээдэж, түгээн дэлгэрүүлэх тухай зарлиг гаргаж, засгийн газарт чиглэл өгсөн. Төрийн хаан хуурч байдагтай адил Монгол айл бүр өргөө гэрийн хуурчтай болохыг нийт ард түмэнд уриалж байна. Энэ уриалгаас хойш иргэн аж ахуйн нэгж байгууллагууд морин хуурыг залж эхэлжээ. Морин хуур нь монголчуудын түүх өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч, дэлхийд бусдаас ялгарах үндэсний хөгжим гэдгээрээ онцлогтой. Гэвч зарим иргэд бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө засах хооронд үйлдвэрлэж уралсан морин хуурыг худалдаа авах нь нэмэгдэж байгааг морин хуур урлаас Сүхбаатар онцлов. Морин хуур бол өнөөдөр дэлхийд бид нарыг таниулах нэрийн хуудас. Өнөөдөр хүн хамтлаг яасан бэ? Европт одоо ингээд аялан тоглолт хийж гэн тэрийг үнэхээр хэдэн сая хүн үзэж шүү дээ. Тэгэхээр энэ бол ирээдүйд бид нарыг дэлхийд хөтлж явах одоо нэрийн хуудас. Өвөр Монгол хуур нэгсэндээ хятад улс дотор байгаа. Тэгээд хятадын одоо хөгжим оркестртэй ч юм уу нийлж тоглохын тулд хөгний хувьд өндөр байдаг. Монгол хуур бол өтгөн дугуйлалтай байдаг бол өвөр Монгол хуур шингэн дугуйлалтай гэдэг юм. Монгол хэдийгээр импортлогч улсч гэлээ хувцас, хөгжим, биет болон биет бус өв гээд үндэсний гих татгалтай зүйлсээ дотооддоо үйлдвэрлэж тэдгээрээс худалдаа авдаг байгаасаа гэж тэр хүслээ. За ингээд бид бүгд найрамдах хятад ард улсын худалдааны томоохон сайтуудыг шүүж үзэхэд одоогоор морин хуурыг худалдахаар байршуулаг байлаа. Харин өвөр монголчууд энэ төрлийн худалдааг түгээж байгааг татдагсан юм. Дашрамт дуртахад Монгол урлаачдын бүтээсэн морин хуурын үн 500 мянган төгрөгөөс эхэлдэг байна.